Сайн байцгаана уу? Сонирхолтой туршилт номныхоо туршилт 14-ийг бүгдээрээ хийцгээе. За. Энэ шатынхаа хавтсанаас 14. Туршилт 14 туршилт гаргаж ирээд. За, энэ чинь тэнхэр, улаан, шар гэсэн гурван вариант шүү. За, одоо хэдүүлээ эндээс өнгө гаргана за хоёроо. За. За, одоо шар өнгө дээр цэнхэр өнгийг нэмээд ямар өнгө гарах вэ гэдгийг олно шүү дээ. За, тэгэхээр гав шарын за та хоёр наанасаа яг Яг ижил хэмжээтэй хоёрыг тасдаж аваад хооронд нь холих нь шүү дээ. За, тийм ээ. За, би авах. Уучлаарай авах. Сансаргүй юм боллоо. За, бүгд. За, ингээд бүгд. За, тэгж байгаад. За, одоо энэ дээр хоёр надад нийлүүлэх. Хооронд нь холь, нийлүүлээд холь. Хооронд хоёр өнгө. Хоёр өнгө хооронд нь эхлээд холь. За, хооронд нь аваад нийлүүлчих. За, сайн. Ногоон өнгө. Ямар өнгө гарч байна? Ямар ямар өнгийг холилоо сая? Аа, шар цэнхэр. Шар цэнхэр хоёрыг холихоор ямар өнгө гардаг юм бэ? Ногоон. За, энэ дээр За, энэ дээр наа. За, наачих. Ногоон гарч ийн тий. Тий. Аа, за. За, За, дараа нь ямар ямар өнгө вэ? Улаан цэнхэр. Улаан шар. Шар. За, энэ чинь улаан. Аа, шарыг бас за. Тийм. За, улаан шар хоёрыг хооронд нь холиход за минийх байж байгаа. За, за. Улбар шар өнгө гардаг юм шүү дээ. За, миний Улаан шар хоёрыг холихоор улбар шар өнгө. За, энэ дээр наагаад. За, одоо дараа нь За, дараа нь ямар өнгө вэ? Аа? Дараа нь ямар өнгө вэ? Цэнхэр улаан. Цэнхэр улаан. Ийм хийгээд. Үзмээ яа. За, улааны энэ гэж тасалж. За, хоол нь хоёулаа ижилхэн байх хэрэгтэй юм. Хоёр өнгийн чинь хэмжээ ижилхэн. Хоорондоо холилдож шинэ өнгө. Үзмээ. Үзмийн ягаан өнгө босч шүү дээ, тий. За, одоо энэ дээр наач. За, гурван өнгөнөөс нэг хэдэн нэмээд үүсгэж байгаа юм бэ? Гурван өнгө. Өө, дахиад гурван дахиад гурван өнгө гаргаад ирлээ шүү дээ, тий. Одоо хэдүүлээ дараа нь ийм гоё зургаад будах юм байна. Энэ хольж гаргасан өнгөөрөө. За, одоо эндээсээ За, хамгийн эхэнд цэнхэр шар хоёрыг холж ирсэн шүү дээ, тий. За. Цэнхрээс аваад шараас аваад холиод өнгө гаргаад тэгээ энэ дээр будалдаа. За, Би болохоор улаан шар хоёр. За, тий. За, би уруулын та хоёр юу будах? Би үсийн будлаа шараар. За, шараар үсээ. Би холино шүү дээ. Цэнхэртэйгээ холчих. Чи нүдэн. За, Хоол нь холино шүү. Улаан өнгөнөөс холж байгаа. Цэнхэр улаан хоёрыг миний ухаан заа миний хөө холиод чи За, бүгдээр хамтдаа гоё бүтээл хийх юм шүү дээ. За, одоо энэ улаан өнгө уруулыг будаж шүү дээ. Улбар шар будаж шүү дээ. Шар цэнхэр хоёр болохоор Эдэнэ. Оо, ногоон өнгө, ногоон өнгөөр миний бие үсээ будъя тий. За, тэгье. Үсээ. За. Үзмийн ягаан өнгөөр бүгдээрээ нүдээ будаж хүү. Нийлүүлж. Оо, ингэж. Нийлүүлж. Аа, тийм ингээ нийлүүлээл үс нь болчих. За. Шинэ шинэ өнгөнүүд гаргаж ирж шүү. Шар хоёрыг холиод ногоон. Тэгэхээр нэг ногоон, хоёр За, ногоон. дахиад. За. За, ногоон гаргаж. Хоёр ямар өнгө холж ногоон өнгө үүсгэж байгаа вэ? Аа, шар цэнхэр. Оо, тийм шүү дээ. Шар цэнхрийг холж иж ногоон гэсэн. Тий. Улаан нэг нь хөмсгөө ижлээ. За, миний хүү одоо үсээ дуусгачих. За, гай үсээ дуусгах. Сайн болж байгаа. Ногоон өнгө. За, одоо хамрын гол шар өнгө. Улаан. Улаан өнгө ямар өнгөтэй вэ? Шар. Улаан өнгө яг адилхан өнгөтэй. За. Улаан шар хоёр болохоор ямар өнгө гарч байгаа вэ? Улаан шар. Биш. Ингээд хэдэн хэдэн өнгөөр явж байна? 6. Гурван өнгөтэй байсан чинь 6 өнгөтэй болсон тий. 6. Нийлээд нийтдээ 6 өнгө. За, чи хамраа хийж байгаа. Маш аюу өнгөтэй байна шүү дээ. Ваа. За, одоо За, энэ чихэр А би. За. За. За, ингээд. За, бүтээлээ. Сонирхолтой байсан аа. Сонирхолтой. За, тий. Хамтдаа бүтээлээ шүү дээ. За, бүтээлээ. За, за. Бидний төсөлтэй хамт байсан баярлалаа. Баяртай.